За өнөөдөр Ньютоны 2 дугаар хуулийг судлах туршилтыг хийж гүйцэтгэнэ. За туршилтанд хэрэглэгдэх багшнууд нь болохоор үл хөдлөх эргэвч, утас, тэрэгэнцэр болон зам, ачаа, штатив хэрэг болно. За эхний туршилт нь болохоор биеийн олж авах хурдтал хүчнээс хэрхэн хамаарч байна гэдгийг судлана. За эхлээд багжаа өсөрч туршилтанд бэлтгэнэ. За ингэхдээ замныхаа уртыг хэмжиж авна. За замны урт маань 1 м байна. За тэрэгэнцэр дээр ачаануудаа тавьж туршилт хийхэд бэлтгэнэ. За тэрэгэнцрийн масс 150 г. За зүс ачааны масс 50 г. За нийт масс нь 200 г. За эндээс нийт массыг өөрчлөхгүйгээр тэрэгэнцрээс ачаа авч зүүсэн ачааг нэмэн ачааг унгаж секундомерээр хугацааг хэмжин туршилтыг хийж гүйцэтгэнэ. За хэмжилтийн утгуудаа ашиглан дараах үснэгтийг бөглөж хурдтгал болон хүчийг нь тодорхойлж хурдтгал хүчнээс хамаарсан хамаарлын график байгуулахад хурдтгал хүч хоёр нь шугаман хамааралтай байна гэдгийг дараах графикаас харж байна. За хоёр дахь туршилт нь болохоор биеийн олж авах хурдтгал массаас хамаарлыг судлана. За энэ үед тэрэгэнцэрт үйлчлэх хүчийг тогтмол байлгаж тэрэгэнцэр дээр ачаа нэмэн хугацаа хэмжиж туршилтыг хийж гүйцэтгэнэ. За хэмжилтийн утгуудаа ашиглан дараах үснэгтийг бөглөж хурдтгал массаас хамаарсан хамаарлын график байгуулна. За энэ графикаас гарахад хурдтгал масс хоёр нь урвуу хамааралтай гэдгийг энэ графикаас харж болно.